За. За бямцэг даргас. Өнцөөлийн хуульд байгаа нөгөө ерөнхийлөгчийн авилгатай тэмцэх газрын асуудал болохоор бүрэн эрхтэн байхгүй аа гэд. Нөгөө шүүхийн асуудалд байгаа асуудал нь одоо яагаад байхгүй болчихвоо? Яагаад нэг юм дээр ингэж хоёр илт өөр байр сууриас хандаад байгаа юм бэ? Намынхан ч ингэж яриад байгааг бол ойлгож байна. Гэхдээ энэ дэр хориг тавьсан энэ бүх асуудлууд бүгдээрээ буруу юм уу? Би энийг гайхаж чинь. За тэгэд энэ ерөнхийлөгч албан энэ юу ажлын хэсэг тамгын газрынхнаас энэ албан тушаалтнуудаас өргөдөл аваад он сарын 50-аагүй өргөдөл аваад ингээд одоо томилгоо хийд юм уу? За дээрэс нь тэнд хэдэн жилийн одоо ял авах ямар зүйл ангаар таслахыг нь одоо ярьд юм уу? Оо дараа энэ дэгэ бариулач энэ асуут асууж яхад энэ эко өгмөлөд хаа. Тэр албан тушаалтнуудад тэр өргөдөл авд юм уу? Ялыг тэнд төлөвлөлт юм уу гэдэгтээ хариулт өгөөчээ. За тэгэд энэ хуулийн үйлчлэл оромтлол чинь бас л маш өндөр хувьтай өөрчлөгдсөн гэд гарсан хэлж байна бямцх дараа. Улсын хурлын дэгийн тухай хуулийн дээр байдаг штэ. Энэ хөндөөгүй заалтыг өөрчилж болохгүй, нэмж болохгүй гэд ингээд хуулиар хоригдсон байгаа энэ заалтууд яагаад зөрчигдөд байна? Энэ дээр та тодорхой хэлээч. Энэ хуульч одоо яах юм бэ? Тэгээ түрүү анх барьснасаа ингээд тис ондоо ямаа ярьж явжсна тэмээ яриа явчихад ахарч одоо энэ бэлтгэх дээр байна уу? Эсвэл энэ байнгын орон дээр өнөө асуудлууд чинь цаашдаа яхаа ингээ яваадах юм уу? За дараагийн асуулт энэ хуулийн төсөл энэ өөрчлөгдөж байгаа юмнууд дээр энэ шүүгчдээсээ улсын дээд шүүх анхан дунд шатны шүүхүүдээсээ энэ хуульчдын холбооноос энэ саналуудыг авд юм уу ер нь? Над руу ярьж байгаа хүмүүс нь тийм байт юм эсвэл энэ шүүгчд бас тийм одоо сэтгэл хангалуун биш л байгаадах юм. Өмнө нь бид нар мэдэн штэ энэ шүүхийн шинчилэл гээд зарлаал мангар олон том том давлгаанууд яваал байдаг штэ. Тэр давлгаануудын дүнд энэ сайжирцсан гоё болцсон шийдэгдсэн байдлууд харагдахгүй л байгаа юм. Тэгээ энэ хуулийг чинь бас л одоо энэ хоёр энэ төр нэг амар шин юм болцсон гэдээ яриад байгаа. Тэгээ өмнөх давлгаанууд шиг тэгэл хий давлгаа замхраад явчих би гэж би бас санаа зовж байна. За арчлан нам дээр энэ Эрх баригчд маань биднээс одоо юундаа хагаад байгаа юм бэ? Бид хэд чинь нэг та хэдтэй засаг төр яам сайд албан тушаалд юуч булаацалтааг байгаа. Тэгээ манай дотоод хэрэгт бити оролцооч ээ. Засгийн газрынхаа байгууллагуудаар ороо яваадах юм аа. Одоо хэрэг сэтэрлээ. Бүр хамсраад чи тэгэд сонинд бараг тийм өргөдүүлсэн гэж бичиг хийлгээд ирэгээд ингээд юм зохион байгуулалтын шинжтэй үйл ажиллагаанууд яваад байна. Бид ч шүүхтэр бол их хүндгэлтэй ханддаг. Улс төрийн намын тухай хууль энэ төрт байдаг энэ бүртгэлийн тухай хуулийн дээр байдаг. Улс төрийн намын бүртгэлийн асуудал улсын дээд шүүхтэр харьяалагддаг. Тэнд бүртгүүлсэн асуудлаа ингээд нэг хүн өргөдөл өгсөний төлөө ингээд аваа хийчихэд ах юм. Тэгэхээр одоо бид нар хаана яах юм? Тэгэхээр энэ шүүхийн байгууллагууд маань ч гэсэн энэ асуудалд бас бидний итгэлийг дааж бас бодтоо зөв шийдвэрүүдийг бид нарт гаргаж өгөөсэй гэж энэ даширамд бас хэлье. Буруу шийдвэр гаргавал арчсан нам хууль за эхлээд байнга ороо. Бямсах тарах хариул. Дараа нь оргилгч хамгийн газар бэлдэж аваарай. За туван гүшүүний асуултанд хариулъя. Сая Эрдэн цогтогч бас ярьсан тэр ерөнхийлөгчийн үндсэн бүрэн их тодорхой бүрэн их гэдэг. Тэгэхээр үндсэн хуулийн 51-2 дээр байж байгаа маа. Шүүхийн ерөнхий зөвлөлөөс улсын дээд шүүхийн шүүгчдийг улсын их хурлаар танилцуулснаар бус шүүхийн шүүгчдийг ерөнхий зөвлөлийн санал болгосноор тус тус ерөнхийлөгч томилно гэдэг. Энд тэгэхээр үндсэндээ бол дээд шүүхийн ерөнхий шүүгчийг томилох. За мөн одоо бус шүүхийн шүүгч нарыг томилох. Ийм тодорхой бүрэн эрхийг хуульд ингэ заагаад өгсөн. Үүнээс хальж хэтэрч болохгүй гэдгийг бид нэ тодорхой үндсэн бүрэн эрхтэн заагаад өгсөн. Энэ хүрээндээ шүүхийн тухай хуулийн шинжилэл нэрийг хийгдсэн. Өөрөөр хэлэх юм бол тэр бус шүүхийн ерөнхий шүүгчнийг томилох, шүүхийн ерөнхий зөв сахилгын хооронд оролцох,
тодорхой заалт байж байгаа шүү. Сахилгын ороотой холбоотой үнцөлийн дээр 49.5 49.6 гэд үнцөлийнд орсон. Энэ дээр сахилгын хорооны гишүүдийг шүүх хэрэг зөвлөлийн гишүүдийг ерөнхийдөө оролцож томилно гэсэн заалт өрөөсөө байхгүй үнцөлийнд. А тийм болохоор бид яг үнцөлийн заалтуудыг барьж шүүхэн тухайн хуулийн одоо шинжилгээ хийгдсэн. Ерөнхийдөө хууль санаачлах хориг тавих тийм үү ерөнхий прокурорыг улсын их хурлд юу санал болгох За тодорхой саяны одоо хилдэг тийм үү дээд шүүх ерөнхий шүүгчийг томилох бус шүүгчдийг томилох гэж бүрэн эрхүүд нь байж байгаа. Энийг ерөөс хүндсэн залт байхгүй. Харин урд нь тийм үү үндсэн хуульд байхгүй бүрэн эрхүүдийг үндсэн хуулиас гадуур олж аваад байсныг л бид нар шүүхэн тухай хуулиар зэгсэлж байгаа. Энийг бас нэг зөв ойлгочоороо гэдгээр хэлье. За тэр хөндөгөө заалтыг хөндөж болох уу гэж асуулаас. А тэгэхээр хуулийн нэмэлт өөрчлөлт орж ирсэн тохиолдолд бол тийм үү тодорхой тэр нэмэлт өөрчлөлттэй холбоотой бий хөндөгдсөн зүйл заалтээр л бид нэр ярилцах ёстой. А хөндөөгүй байх юм бол хөндөөгүй зүйл заалт бид ярих эрхгүй. За шинжилсэн найруулга анхдагч хуулиуд дээр бол бүхэлд нь одоо тийм үү тэр хуулийн шинжилсэн найруулга анхдагч хууль орж байгаас бүх зүйл заалтын хөндөж ярих эрх нээлттэй. Засгийн газраас шүүхэн тухайн хуулийн шинжилсэн найруулга өргөн барьсан. А тийм болохоор үндсэндээ шинжилсэн найруулга учраас бүх зүйл заалтын хөндөх эрх нь улс их хурлд үүссэн. Энэ хүрээнд ажлын хэсэг маань ажилласан. За ингээд ингэж ажиллахдаа засгийн газар тийм үү өргөн барьсан хуулийн үзэл баримтлал нь алдагдаагүй байна гэж үзсэн учраас хууль санаачлалд хуулиа татчих яваагүй. Ингээд энэ хууль маань эцэлж батлагдсан гэдэг бас хэлье. За тэр авилгын хууль дээр бол тийм үү яг орж ирсэн заалт хөндөгдсөн заалтуудыг хүрээнд бид нар ажилласан. Хөндөөгүй заалт огт хөндөөгүй. За шүүгчд оролцсон уу гэж байгаа. Бүх шатны шүүгчд анхан шатных, давхих, хяналтын шатны бүх шүүгчдээ тийм бүх одоо төлөөлөсөн эрүүгийн танхим, иргэний танхим, захиргааны танхимаас бүгднээс нь ажлын хэсэгт оруулсан дэд ажлын хэсэгт. За мөн одоо өмгөөлөгчдийн албаа, хуульчдийн албаа, ерөнхийлөгчийн хамгийн газар за бусд одоо бас мэрэгжлийн одоо судлаач бүгдийг оролцуулж байж ажлын хэсэг маань үндсэндээ 4 сар гаруй хугацаанд 2-3 удаа нээлттэй хилэлцүүл хийж байж за түрүүн би хэлсэн ерөнхийлөгч танилцуулсан за марцламын бүлэг дээр удаа дараа орж танилцуулсан За ингэж байж одоо энэ хууль маань бас батлагдсан. Тийм болохоор хэн нэгний одоо бас оролцоо хангагдаагүй гэдэг дээр бол хайцангаас хангагдсан байхаа ажлын хэсэг нь нэлээд одоо сайн ажилласан гэж ойлгож байгаа. Байнгын хорон дээр ч гэсэн бас үндсэндээ таав мэдж байгаа. Бид нэр үндсэндээ 17 цаг 40 минут оролцож байж одоо их хурлын түүхэнд маш удаан оролцож байж энэ хуулийн эхний хэлэлцүүл хийсэн. Маш одоо олон талаас олон саналууд яригдэж олон талаас нь анхудаа тийм мэтгэлцэн хийж байж. Урд нь л асуулт асуугаад хариулт аваад явдаг байсан бол бид нэр мэтгэлцүүлж байж хууль зүйн сайд ажлын хэсгийн ахлагч хоёр жишээ маш үзэл бодлын гэдэг зарчмын зөрүүтэй байсан энэ асуудлууд дээр бас тэгж байж бид нар хагалсан. Ингээд олонхын саналаар шийдэгдсэн асуудлуудаар л энэ хууль маань бас батлагдаад явж байгаа гэдгийг таавахан бас ойлгоорой. Өөр чинь юу асуулаа? За ажлын хэсгээс ерөнхийлөгч тамаа газраас хэн хариулах вэ? За бол зөвлөх. 83 дугаар микрофон. За тэгэхээр одоо хэд хэдэн гишүүд ярьлаа л да одоо энэ төрийн ордны 3 давхарт шүүгчдэд нөлөөлж гин үгээд хэрвээ тийм баримтаагаа бол үнэхээр энэ гэмт хэрэг энийгээ илрүүлээд явах хэрэгтэй. А ер нь бол яг энэ асуудал яригдхад бол би юу хэлэх хэрэгтэй гэхээр үнэхээр бид энэ 2 жилийн энэ өнгөрсөн үйл явцаал бид харах хэрэгтэй. Үнэхээр ман дэглэмийн эсрэг гэж бид нар талбай дээр олон мянгуулаад жагсаж энэний үр дүн үнэхээр бид энэ хууль тогтоох хууль сахиулах энэ хуулийг хэрэгжүүлэх шүүх засаглалыг өөрчлөх энэ тал дээр бол том өөрчлөлт гаргаж чадсан шүү дээ. Тийм учраас өнөөдөр одоо тэр тэмцлийн өнөөдөр энэ үр дүн хянжаах гэж их хурлын дэд дараг авир сайхан мань энд сууж байна. Засгийн газарт Оюрдын Нямбаатар нар ажиллаж байна. Миний хувьд тэр одоо 100 гаруй төрийн бус байгууллага тэр ман дэглэмтэр тэмцлийн тэр гал дүлийг базаажсан тэр олон тэмцэгчдийг төлөөж өнөөдөр ерөнхий гүчинд иргэд байгаа гэж ойлгож байгаа. А бидний хамгийн том үр дүн юу гэсэн хэлээр үнэхээр өнгөрсөн 30 жилд нэг ч албан тушаалтай хариуцлага хүлээдэггүй. Энгийн ард иргэдээ тасцаасараа явцсан. Тэдэнтэй сүлбэлддэг, авилгал авдаг шүүгчт нь дахлагдсан. Бүр хинт ч нөлөөлөгдөггүй ийм байдалд болцсныг одоо үндэсний аюул байдлын зөвлөөс ядаж тэр дахлагдсан шүүгчнэрт бол одоо хариуцлага тооцдог сандыг гаргадаг тэр ихийг анх бий болгож ирсэн. Энэ бол хувьсгалын үр дүн шүү. За ингээ өнөөдөр энэ бүх асуудал буцаж байна. Одоо бол дахиад яг энэ хувьсгал гарч ирсэн 2 жилийн өмнөхөөс нөхцөл байдал руугаа энэ хуулиар бол яаравчлан компаничлан түүхэнд байгаагүй 20 цаг байнга ороо хуралдуулан нэг цагийн дотор нэг өдрийн дотор эцсийн найруулгыг уншаад за тэгээ маргааш нь ерөнхийлөгчийн тамгын газар ирүүлж ирсэн ийм нөхцөл байдлын гэрч боллоо шүү.
А гэхдээ бол одоо энэ засагдал хоорондын харилцаа үндсэн хуулийн одоо тогтолцоо улс төрийн соёл гэж байх ёстой. Үндсэн хуулийн 51-ийн 2 дээр бол гарцаагүй бичсэн байгаа. Шүүх засагдалтай холбоотой шүүхчийг ерөнхийдөө томилно. Дээд шүүхийн шүүхчийг, бусад шүүхчийг, дээс нь ерөнхий шүүхчийг. Тэгэхээр энэ тогтолцооны хуулийг бол ерөнхийлөгчийн хуулийг шууд хилцэхгүй гэж буцаагаад а тэгээд огт хөндлөнгийн гүйс заслаа хариу төлөөж байгаа засгийн газрын хуулийг хилцээ явуулсан. Энэний дотор ингээд 36 өөрчлөлт дор хаяж орохоор ийм дутагдaltaй хууль гарчжээ гэдэг өнөөдөр ийм том хилцүүлэг болоо явж штт. Тэгэхээр энийг л өнөөдөр бид яриад байгаа маа. Ийм хүндэтгэл соёл одоо Монголын нийгэмд шудраг ёс үнэхээр усагаар шиг дутсан энэ нөхцөлийг өнөөдөр та бүхэн ойлгооч. Энэ дээр бол үнэхээр наанта санта одоо авата өгөөтэй ингээд энэ асуудыг нэг зөв тийш нь болгоод явчих битгий ийм Монголынхаа одоо төр улс орн улс орн ард түмнээ одоо дотор нь талцуулсан хуваагдуулсан эргэлзээ төрүүлсэн ийм нөхцөлийг бий болгооч. Төрөн бид аюултай тэмцэх газрын хуулийг ингээд хүлээж авсангүй. Агт бол бүгд хүлэмжшөөрч штеп. Дэд даргын асуудал өнөөдөр үүссэн учраас ерөнхийдөө их мэтлээсээ татгалцсан. Дэд даргын дарганы томилгийг. Агт бол тэр үед нь бол одоо хугацаа нь болоогүй дөнгөж томилгодод байгаа аюултай тэмцэх газрын даргыг өөрчлөх хэрхийг ерөнхий сайдад авч өг ийм хөндлөнгийн хууль. Тэр 40 гаруй хууль дээр одоо өөрчлөлт орно гэж бямц зөвхөн дараг хэлээд байгаа. Үнэн үндсэн хуулийн дагуу. Гэхдээ яагаад өнөөдөр хугацаа нь болоогүй ажлын тайлгын сонсоогүй аюултай тэмцэх газраас энэ эхэлж байгаа. Яагаад энэ хүнийг өнөөдөр өөрчлөлт нөхцөл байдаг гинт бий болгож байгаа юм тийм ээ? Энэ чинь өөрөө маш их эргэлзээ төрүүлж байгаа байхгүй юу? Асуудал нь бий болохоор хуулиа өөрчлөлт явуудаг байнгын ажиллагаатай парламент. Аกтал дээр 40 гаруй асуудлаас ганцхан аюултай тэмцэл шүүх аймгийн засаг даргана гэж ийм асуудлуудыг өнөөдөр гинт тулгаад шийдэж байгаа нь өөрөө олон түмэнд энэ нэг үндсэн хуулийн тогтолцооч нь аюулд ороод байна уу гэдэг ийм эргэлзээг одоо төрүүлээд байна. Дорч хан тгшүү асуулт асууя. За баярлалаа. Энэ товчхон асуулт асууя.